сайн байцгаана уу? Эрхэм хүндэт сонгогчдоо, монголчуудаа. 6 сарын 26-ны өдөр та бид Монгол Улсын төрийн тэргүүнээ сонгох түүхэн хариуцлагатай алхам хийх гэж байна. Энэ алхам зөв эсвэл буруу байхаас сонгогч таны, таны гэр бүл дүр хүүхдийн ойрын ирээдүй, цаашд бол Монгол Улсын тусаар тогтмол хөгжил дэвшил шууд шалтгаална. Та таны ойр дотны хүмүүсийн хувь заяа дээшлэн босч тэгшэрхүү. Эсвэл одооний байгаагаараа юу ч өөрчлөгдөхгүй үргэлжилж задран дороодохгүй гэдэг нь шууд шалтгаална. Гэхдээ Монгол Ардын Хувьсалд намаас ерөнхийлөгч сонгуульд ирдсэн сайхуугийн Гамбаатартайгаа хамт сонгуулийн кампанит ажлын цөө хэдэн хоног дамжуулан хөдөө орон нутаг Улаанбаатар хотод сонгогчдтойгоо хамгийн элсэг дотн уулзалт хийж тэднийхээ санаа бодлыг сонсож захиа даалгаврыг нь авч явахдаа нэгэн зүйлийг өөрөө ирэхгүй маш тод томрон анзаарч ухаарлаа. Сонгогчт маань үнэхээр Манангийн Алгаархуудад хууртаад хаширсан байна. Бид Манангийн Алгаархуудын хулгай мөнгөнийхөө өчмөхөн баг хэсгийг бидний саналыг худалдан авахар тараасан ч хулгай мөнгө хоол болохгүй учраас сарваа сүмгийг нь авахгүй. Энэ мөнгөөр бидний өөрсдийн